Амрын гэрийн үзэгчтэй Балан хамгаалах бодлого зориулт зэвсэг түвшний үйл ажиллагааг сурталчлан таниулах зорилготой эх орны төлөө нэвтрүүлэг эхэлж байна. Жил бүрийн 5 дугаар сарын 29-ний өдөр олон улсын энхийг сахиулагчдын өдөр тохиодог билээ. За Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд цэргээ оролцуулж эхлээд 21 жилийг ардаа үджээ. Энэ хугацаанд Монгол улсын зэвсэг түвшнээс давхарцсан тоогоор 21 мянга гаруй цэргийн албахаагч энхийг сахиулжээ. Зинарны гэрлийг цэнхэр дуулганд шингээж аллаг дэлхийн сүдрийг цэлмэг тэнгэрт хулжаасаа. Олон улсын энхийг сахиулагчдын өдөр Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд цэргээ оролцуулж эхэлсний 21 жилийн он өдрийг тохиолдуулан үндэсний цэцэрлэг түрээлэн дэх Монгол цэрэг энхийн төлөө дурсгалын цогцлборт энхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэсэн цэргийн албахаагчдад хүндэтгэл үзүүлэх арга хэмжээ боллоо. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлөөс 1948 оны 5 дугаар сарын 29-ний өдөр баталсан мандатын үндсэн дээр Израиль, Арабын хоорондын зэвсэгт мөргөлдөөнийг түр зогсоох гэрээний хэрэгжилтийг хангах зорилготойгоор анхны энхийг сахиулах ажиллагааг эхлүүлсэн түүхтэй. Улмаар нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн чуулганаар 5 дугаар сарын 29-ний өдрийг олон улсын энхийг сахиулагчдын өдөр болгон тогтоосон юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах болон олон улсын цэргийн ажиллагаанд цэргээ оролцуулсан явдал нь улс орныхоо үндэсний аюулгүй байдлыг улс төр дипломатын аргаар хамгаалах, 3 дахь шөршийн бодлогыг амжилттай хэрэгжүүлэх, олон улсын хамтын нийгэмлэгдэх байр суурь, бүс нутаг цэргийн итгэлцлийг бэхжүүлэх, Аз намхан талайн бүс нутаг түүний дотор зүүн хойд Азийн улс орнуудтай хамтын ажиллагааг хөгжүүлэхээс гадна улс орны улс төр нийгэм эдийн засгийн хөгжилд асар их түлхэц болсон чухал арга хэмжээ гэдгийг өнөөдрийн өндөрлөгөөс харахад бахархалтай байна. Монгол улс 1961 онд нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр элслснээр дэлхийн хамтын нийгэмлэгийн бүрэн эрхт гишүүн болж олон улсын энх тайван аюулгүй байдлыг сахин хамгаалах чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллагаас явуулж байгаа үйл ажиллагаанд дэмжлэг туслалцаа үзүүлэх, зуучлах, эвлэрүүлэх талаар хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлсээр ирсэн юм а. Зэвсэг түвшнээс энхийг дэмжих ажиллагаанд 2002 оноос өнөө хүртэлх хугацаанд 21 мянга гаруй цэргийн албахаагч үүрэг гүйцэтгэжээ. Тэгвэл өнөөдрийн байдлаар дэлхийн 7 улс мужид явагдаж буй нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай 9 ажиллагаанд 900 орчим цэргийн албахаагч үүргээ амжилттай гүйцэтгэж байна. Миний хувьд бол 2003 онд Иракийн дайны дараах сэргээн босголт хүмүүнлэг энхийг сахиулах Иракийн эрхчлөө гэдэг ажиллагааны анхны ээлжийн цэргийн багийг удирдах үүрэг гүйцэтгсэн. Монгол улсын нэг онцлог зүйл гэх юм бол эмэгтэй цэргийн албаагчдын оролцоогоор нэгдсэн үндэсний байгууллагт эхний 17-д заас дэвдээ бол тэргүүлж байгаа. Ер нь бол манай Монгол улсын энхийг сахиулагчдын тоо бол хүн амт надад харьцуулах юм бол дэлхийн хэмжээнд бол тэргүүлэх хэмжээнд явж байгаагаараа бол энэ манай улсын энхийг сахиулагчдын онцлог байдаг. Монгол улсын зэвсэг түвшний хувьд энхийг дэмжих ажиллагаанд оролцсны үр дүнд мэргэжлийн цэрэг суурилсан зэвсэг түвшнийг бэхжүүлэн хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулахын зэрэгцээ цэргийн албаагчийн мэргэжлийн мэдлэг, дадлаг туршлагыг нэмэгдүүлэх, цагийн байдлын ямар ч нөхцөлд тавигдсан үүргийг мадаггүй биелүүлэх чадварыг эзэмшүүлэх, бэлэн байдал, бэлтгэлжилтийн төвшинг хангах чухал ач холбогдолтой юм а. Энхийг сахиулагч хүний бахархал гэх юм бол нэгт бол их оронч байх тий. Дээр нь Монгол залуучууд маань дэлхийн дайн энх тайвны төлөө өөрсдийн хүч хөдөлмөр оюун ухааныг дайчлан ажиллаж байгаа мөрдөс нэгтэй залуучуудаараа бахархдаг. 2010 онд анх цэрлээ усад цэргийн баг 9 дугаар ээлжид үүрэг гүйцэтгэсэн. За 2018 онд өмнөд Судан улсын цэргийн баг 8 дугаар ээлжид үүрэг гүйцэтгсэн байгаа. Сүүлийн жилүүдэд эмэгтэй цэргийн албаагчдыг төлхөө оролцуулж байгаа нь бас авууштай зүйтэй болж байна. Анхудаа ажиллагаанд явж үзэж байгаа болохоор яг ямар байх юм болоо гэж айгүй төсөөлөг. За ингээд очиж байгаа газар маань ямар хуур амьсгалтай байх юм бол ямар байх юм болоо гэж айгүй бодож ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол Судан улсад үүрэг гүйцэтгэх бол эмэгтэй хүний хатуужил хэрэгтэй юм лээ.
Олон улсын энхийг сахиулагчдын өдөр Монгол улсаас энхийг дэмжих ажиллагаанд цэргийн баг оролцуулсны 20 жилийн ойг тэмдэглээ өнгөрүүлэх ажлын хүрээнд цэргийн албаны онцлогийг сурталчлах, иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх зорилгоор энх тайвны төлөөх бүх нийтийн гүйлтийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын цэргийн алба хаагчид, гэр бүлийн гүйлт, бүх нийтийн гүйлт, Монгол дайчин гэсэн 3 төрлөөр өрсөлдсөн юм а. 10 км ачаатаа 10 км зайд оролцсон. Эхний нэгдүгээр орсон. Анхны бөгөөд айгүй хэцүү байлаа. Ачаад 10 км ачаатаа гүйлтэнд бол амар төсвөр хатуужилтаа шаардсан. Айгүй тийм сайхан уралдаан боллоо. Бүх нийтийн гүйлт, гэр бүлийн гүйлт. За Mongolian Warriors гэсэн ийм 3 төрлийн гүйлт байгаа. За манай ангиас бол тэг хүчээр дур ангиас бүх төрөлд нь оролцож байгаа. За бид 3 хувьд бол гэр бүлийн төрөлд нь оролцож 3 км замыг дуулаад дүнгийн орж ирээд байна. За өнөөдөр гой өдөр байна. Тэгээд гэр бүлийн гүйлтэнд бид 3 оролцлоо. Тэгээд хүүхд маань айгүй хордон гүйлээ. Олон улсын энхийг сахиулагчдын өдрийн хүрээнд засгийн газрын гишүүн Батлангамгааллахын сайд Сайханбаяр, Зөвсөд түвшний жанжин штабын дарга бригадын генерал Гамбив Тэргүүтэй салбарын удирдлагууд бүгд найрамдах Өмнө Судан улс, Баруун Сахар, бүгд найрамдах Ардчилсан Конго улс, Иймэн улс, Мали улс, Төв Африкийн бүгд найрамдах улс болон Абе мужийн нутаг дэвсгэрт явагдаж буй энхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байгаа цэнхэр дуулахтан дайчидтай цахимаар баярын мэнд жиглэгээ дэвшүүлж дэлхийн энх тайвны төлөөх үйл хэрэгт нь амжилт хүссэн юм а. Ажиллагааны газар оронд үүрэг гүйцэтгэж байгаа цэргийн багийн удирдлага, нийт бие бүрэлдэхүүн, үүрэг гүйцэтгэлт хэвийн алба хаагчдын сэтгэл санаа тогтвортой, хангалт сайн хэмээн илтгэсэн юм. Энэ үеэр Батлангамгааллахын сайд Сайханбаяр энхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байгаа алба хаагчдын сэтгэл зүйн байдал маш чухал. Иймд цэргийн багийн удирдлагууд алба хаагчдынхаа сэтгэл зүйг мэдэрч, ар гэрийнхэн аж байдал, үр хүүхдийн хичээл сурлага, байр байдлыг байнга судалж, анхаарал хандуулж байхыг загсан юм а. Түүнчлэн алба хаагчдад хандан сахилга, дэг журмыг чанд мөрдөж, цэргийн багийн захирагчийн тушаалыг сахин биелүүлэхийг санууллаа. Цахим уулзалтын төгсгөлд оролцсон цэргийн алба хаагчдад олон улсын энхийг сахиулагчдын баярын мэндийг хүргэсэн юм а. Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен болон тэргүүн хадагтай Жил Байденаар цагаан ордонд жил бүр олон улсын эмэгтэйчүүдийн хатан зоргийн шагнал гардуулдаг. Тэгвэл 17 дахь удаагийн ёслолын ажиллагаанд энэхүү шагналыг Монгол улсын Зөвсөд түвшний жанжин штабын сургалт бэлтгэлийн газрын дарга бригадын генерал Болор хүртсэн юм. Уг шагналыг 2007 онд гардуулж эхэлснээс хойш дэлхийн 80 гаруй орны 180 эмэгтэй хүртээд байгаамаа. Дэлхийд үнэлэгдэх нэр хүндтэй шагналыг Монгол улсын анхны эмэгтэй генерал хүртсэн нь түүхэн тэмдэглэгдэх чухал үйл явдал боллоо. Тэгвэл энэ талаарх сурвалжлага бэлтгэснээ үзэгч та бүхэнд хүргэж байна. 5 бүхний өдрийн амнаг ирээ. Намайг Гамболдын Болор гэдэг. За би 1994 онд нийслэлийн 33 дахь сургуулийг төгсөөд тэр жилдээ бол үндэсний Батлангамгааллах их сургууль одоогийнхаар тэр үед бол цэргийн их сургуульд анхны 6 эмэгтэй сонсогчийн нэг болон элсэн орж исэн. За тэр цагаас хойш өдгөө бол сонсогчоос бригадын генерал хүртэлх цолыг хүртэж одоо 30 жил зэвсэг түвшиндээ ажиллаж байна. Өнгөрсөн жил буюу 2022 оны 3 сарын 18-ны өдөр миний би за мөн эмэгтэй цэргийн алба хаагч дундаасаа хамгийн анх бригадын генерал хэмээх цэргийн дээд эрхэм цолыг хүртсэн. А 2023 оны 3 сарын эхээр Батлангамгааллах яамны гадаад харилцаа хамтын ажиллагааны газрын дарга хурандаа Бат Эрдэнэ над руу уцсан. За хэд дуусаагүй байтал бол элчин сайдын яамны аташ Брайан дэд хурандаа тэгээд за мөн элчин сайдын яамны энгийн ажилтан хоёр орж ирсэн. За тэр хоёр бол орж ирэхдээ бол ингээ нүрээр нь дүүрэн инээмсэглэл цацруулаад орж ирсэн учраас бол за ямар ч байсан айтаахан зүйл хэлэх гэж байгаа юм байна гэсэн бодолд өрж илаа. Тэр хоёр маань орж ирж бол Америк нэгдсэн улсын төрийн департаментаас санаачлан одоо жил болгон тодруулдаг олон улсын
хатан зоригт эмэгтэй хэмээх шагналыг бол Монгол эмэгтэй анх удаа хүртжээ гэсэн баяртай мэдээг дуулгасан. За Америкийн нэгдсэн улсын засаг захиргаанаас дэлхийд даяар инх тайван доктортой хөгжил нийгмийн сайн сайхны үйлсэд зориулсан эмэгтэйчүүдийг шалгаруулан Америкийн нэгдсэн улсын төрийн нэрийн бичгийн даргын нэрэмжит энэ олон улсын эмэгтэйчүүдийн хатан зоригтон хэмээхийн шагналыг олгодог. 2007 оноос хойш 80 гаруй орны 180 гаруй эмэгтэйчүүд энэ шагналыг авсан байна. Энэ хатан зоригийн шагнал авсан 11 улсын эмэгтэйчүүд Америкийн Вашингтон хот дахь цагаан ордонд эдгээр хүндтэй шагналыг гардаж авах хувь тавиланад тохиолдсон. Distinguished guests. Хүндэт зочид төлөөлөгчдөө Америк нэгдсэн улсын тэргүүн хадагтай доктор Joe Biden болон түүний хамт Америк нэгдсэн улсын төрийн нэрийн бичгийн дарга Anthony Blinken-ийг та бүхний өмнө урьж байна. Good afternoon, everyone. Please take a seat. Та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн суудалтаа сууцгаана уу? Надад та бүгдийг цагаан ордонд тавтай морилно хэмээн өрхөд таатай завшаан олцсонд баяртай байна. За элчин сайдын хувьд болоод миний бие хувь хүнийхээ зүгээс энэхүү шагнал гардуулах ёслолд генерал Болрын хамт оролцож олон орны манлайлагч эмэгтэйчүүд тэдний хийж бүтээсэн, байгуулсан, улс орондоо байгуулсан болон дэлхийн нийтэд түгээн дэлгэр үйлсэн дэлхийн нийтийн сайн сайхны төлөө хийсэн олон ажлын сонсож бахархаж тэдний донд манай генералын бас зэвсэгт хүчний хөгжилд тэр дундаа инхийг сахиулах үйлсэд байгуулсан олон сайхан үйл ажиллагааг за тэдний тухай баримтат кино үзүүлээд тухайн хүмүүсийн хийсэн бүтээсэн зүйлүүдийг харуулад хувийнхан сэтгэгдлийн сонсгоод олон орны төлөөлөгч нар тэрэн дундаа Америк нэгдсэн улсын Вашингтон хотод байгаа дипломат корпусын төлөөлөгч нар, элчин сайд нар, гадны олон зочид гээд маш олон хүмүүс донд хүндэтгэлтэйгээр энэ хүү шагналыг гардуулсан. За эхний хэсэг нь бол эмэгтэйчүүдийн манлайлал тэг өөрийнхөө зорьсон одоо хийж аваа ажилдаа итгэл үнэмшилтэй, тууштай явж тэг улс их орондоо төдийгүй одоо бусад улс орны эмэгтэйчүүдэд уран зориг хайрлаж байгаа. Өдөрт албан тушаалд ажиллаж байгаа эмэгтэйчүүд бас уран зориг өгөх эмэгтэйчүүд мөн өдөртөх албан тушаалд ажиллаж шийдвэр гаргах эрхтэй болж байна гэснийг харуулж байгаа энэ эмэгтэйчүүдэд эхний хэсэг нь өгч байгаа. Тухайн улс орноос хамаарч цэрэг аримд эмэгтэй цэргийн алба хаагчдын гүйцэтгэх үүрэг эзлэх хувийн шалтгаална. Дэлхийд дахны жишгээр зэвсэг түвшинд алба хааж байгаа эмэгтэйчүүд 15-аас 20%-ийг эзэлж байна. Эмэгтэйчүүд эрчүүдтэй мөр зэрэгцсэн цэргийн алба хаана гэдэг бахархмаар үйл хэрэг юм а. Альва хүчирхийллийн үед инх тайван байдлыг бэхжүүлэхэд бидэнд урам зориг хэрэгтэй болдгоо. Дайн өрнөж эрх мэдлтнүүд эрх мэдлийн төлөө тэмцэлдэж мөргөлдөөн гэр бүлүүдийг үндсээр нь таслан хуваах үед эмэгтэйчүүд болон охтууд түүний хор дүр дагаврыг амсаж байна. On behalf of Dr. Biden and Secretary Blinken. Би доктор Joe Biden болон төрийн нарийн бичгийн дарга Anthony Blinken-ийг төлөөлж дараах эмэгтэйчүүдэд хүндэт шагнал гардуулж байгаадаа баяртай байна. Бригадийн генерал Болрон эх орондоо нэгдсэн үндэсний байгууллагаас инхийг сахиулах ажиллагаанд томилогдсон анхны штабын офицер бөгөөд Монгол улсын зэвсэг түвшинд үүрэг гүйцэтгэсэн анхны эмэгтэй генерал юм. Бригадийн генерал Болрон дэлхийн өнцөг болон бүрт инхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байсан бөгөөд инхийг сахиулах хүчин болон эх орныхоо цэргийн алба хаагчдын бахархал болсон төдийгүй мөргөлдөөний болон түүний дараач эмэгтэйчүүд охтыг хамгаалах ажилд үнэтэй хувь нэмрээ оруулсан юм. За хоёр дахь хэсэг нь бол
хүний эрхийн хуульчдад хүний эрхийн тэгшэрхийн гендерийн тэгшэрхийн төлөө тэмцэж тухайн улс орныхон хууль эрхийн байгууллагуудад санал гаргаж тэр нь бол хэрэгжилттэй олж тухайн улс орондоо мөрдөгдөж чадсан тэр амжилт гаргасан эмэгтэйчүүд энэ шагналыг хүртэж байна. Assalamu alaikum or peace be upon you. За 3 дахь хэсэг нь бол сэтгүүлд сурвалжлагч нар байгаа. За мөн өөрийнхөө амийг эрсдэлд оруулан байж тийм ээ эрсдэлтэй газар оронд очиж дайн байлдааны нөхцөлд эмэгтэйчүүдийн эрхийн төлөө хүүхдүүдийн эрхийн төлөө тэмцэж байгаа тэр хүмүүсийг шалгаруулсан байгаа. Ингээд энэ жил бол 11 эмэгтэй энэ номинацид шалгарсан. Энийн нэг нь бол миний бие болсон. Монголын манлайлагч ийм сайхан бүсгүй анхны эмэгтэй генерал улс орноо төлөөлөөд Монгол эмэгтэйчүүдэд манлайлаад энэ нэр хүндтэй шагналын эзэн болж байгаад бол баярлахгүй байхын аргагүй юм аа. Тийм учраас энэ шагналыг анх удаа хүлээж авсан бригадын генерал болортой хувьсаа болон Америк нэгдсэн улсад суугаа элчин сайдын яамны хамт олонны зүгээс чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Энэ жил Монгол улсын зэвсэг түвшин залуу офицеруудын манлайлалын жил гэж зарласан. Манлайлалын тухай бол одоо 1300 гаруй тодорхойлолт байдаг гэж одоо нэвтрэх тал дээр бичсэн байгаа. Гэхдээ л энэний яг цаад цорын одоо үндэс нь бол бүх энэ тодорхойлолтууд нэгдээд тийм ээ. Зөв үндэс суурийг бэхжүүлснээр тийм ээ. Ингээд зөв зорилго замаа гаргаснаар зөв тэмүүлэлээр явснаар зөв амжилтанд хүрнэ гэсэн одоо ер нь энэ цаа цанааны. За тэр дундаа зэвсэг түвшний манлайлал гэж юу хэлэх юм бэ гэхээр бид нар төдийгөөс өдийг хүртэл өнөөдөр бидний үнэт зүйл юу байсан бэ? Бидний цаашд тавих зорилго маань юу юм бэ гэдгийг л тодорхой олгож гаргаж ирэх. Тэрнийхэн төлөө тууштайгаар итгэл үнэмшилтэйгээр хамтаараа бүгдээрээ явах тэмүүлэх тэр сайхан замыг л хэлж байгаа гэсэн үг. Хөгжсөн улс орнууд бол зэвсэг түвшиндээ бол өөрийн гэсэн манлайлалын leadership doctrine гэж байгаа. Манлайлалын номлол гэж орчуулсан. За бид бол энийг бол дүрм гэж харж байгаа. Үндсэндээ бол ёс суртахууны хэм хэмжээний үндэс. Яаж та зөв ёс суртахууныг зөв насан дээрээ зөв цагтаа төлөвшүүлнэ. Тэр чигээрээ л одоо тэр үйл одоо төлөвшсөн шинж чанаруудаараа та цаашдаа өөрийнхөө үйл хэрэгтэй одоо оролцуулж явна гэсэн ийм утгатай. Тэгэхээр бол зэвсэг түвшний манлайлалын дүрм батлагдаж гарснараа бол өөрийн гэсэн үндэснийхээ өвөрмөц онцлогтой цэргийн одоо офицер ахлагч нарын дүр төрхөө имижийг бид нар бүрдүүлэх энэ том ажил бол эхэлж явж байна гэж ойлгох хэрэгтэй. Олон улсын жишгээр дээд цолтой эмэгтэйчүүд бас зэвсэгчэнд алба хаадаг ийм одоо олон улсын жишг байдаг. Тэгээ Монгол улсын хувьд манай болор генерал Монгол улсын зэвсэгчний удирдах бүрэлдэхүүний игнэнд одоо орж ажиллаж байгаа одоо ийм эмэгтэй цэргийн албаагч байгаа. Сургалт бэлтгэлийн газар гэдэг бол шинээр байгуулагдсан. Бид бүхэн зэвсэгчний сургалт бэлтгэлийн тогтолцоог шинчлэх. За дээр нь одоо олон улсын жишгт нийцсэн орчин үеийн одоо зэвсэг мөргөлдөөний шин чанарт тохирсон албаагчдынхаа сургалт бэлтгэлийг зохион байгуулах хариуцлагатай үүргийг болор генерал маань амжилттай сайхан үүсгэж байгаа. Ирээдүгөө болон өөрийнхөө амьдралыг зөв тодорхойлох хэрэгтэй. Ингээхийн тулд та өөрийгөө таних хэрэгтэй. Өөрийгөө таниагүй хүн бол өрөөлийн тухай бол таних гэдэг бол бүтшгүй зүйл. Тийм учраас бол өөрийнхөө амьдралын зам тодорхойлтыг зөв гаргаж, зөв тэмүүлэлттэй явснаар бол эргээд бол тэр зорилгодоо хүрнэ. За зорилгодоо хүрэх тэр тэмүүллийнхаа аргачлалуудыг бол зөв гаргах хэрэгтэй. Энэ тал одоо бидний энэ манлайлалын дүрм маань бол тус нэмэр болох зорилготой гэсэн ийм үднэс явж байгаа. Ер нь одоо эмэгтэй цэргийн албаагчдын анхдагчдын нэг одоо анх цэргийн сургуульд эмэгтэй сонсогч авахд анхдагч байсан. За мөн одоо нэгдсэн үндэсний байгууллагын ажиллагаанд оролцсон анхдагч эмэгтэйчүүдийн нэг болор генерал маань одоо зөвхөн Монгол улсын бахархал байхаасаа гадна нэгдсэн үндэсний байгууллагын олон ажиллагаанд амжилттай үүргээ гүйцэтгсэн дэлхийд данстай одоо ихийг захиулагч цэргийн албаагч
байгаамаа. За тэгээ одоо эцэст нь бол генерал гэдэг эрхэм цолыг хүртсэн одоо анхны Монгол одоо эмэгтэй цэргийн албаагч гэдгээр онцлогтой. Эх орны төлөө нэвтрүүлэг Сүхбаатарын болон Байлдааны гавьяаны Улаан тугийн одонд Булган аймгаас үргэлжилж байна. Батлан хамгаалах хууль тогтоомж сурталчлах бидний бахархал төсөл Булган аймагт амжилттай хэрэгжлээ. Энэ талаарх сурвалжлагыг хүлээн авна. Батлан хамгаалах яамны 2023 оны үйл ажиллагааны төлөвлөгөө болон үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албатай 2023 онд хамтран хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө, засгийн газрын батлан хамгаалах заримчиг үүргийг орон нутагт төлөөлөн хэрэгжүүлэх гэрээний хэрэгжилтийг хангах хүрээнд батлан хамгаалах хууль тогтоомжийг сурталчлах бидний бахархал төсөл Булган аймгийн төвд 5 дугаар сарын 19-ноос 20-ны өдрүүдэд зохион байгуулагдсан бол 21-ээс 26-ны өдрүүдэд Булган аймгийн сумдад амжилттай хэрэгжлээ. Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч Ухнаагийн хүрэлцэвхийн санаачлагаар хүүхэд залуучуудад эх орон чөлөөийг төлөвшүүлэх зорилго бүхий бидний бахархал төслийг ерөнхийлөгчийн тамгын газрын баталсан удирдамж төлөвлөгөөний дагуу Батлан хамгаалах яамнаас өнгөрсөн онд Улаанбаатар хотод зохион байгуулсан бол 2023 онд Булган аймагт үргэлжлэн явагдсанараа онцлог боллоо. Батлан хамгаална гэдэг бол өргөн агуулгаар бол Монгол Улсын хүн бүрийн оролцоо, хүн бүрийн бэлэн байдал, төр захиргааны байгууллага болон иргэд хоорондын хамтын ажиллагааг нэгт хангах явдал байдаг. Тэгэхээр энэ ажлуудаа ингээд бид аймаг болгон дээр мөн цаашлаад одоо Улаанбаатар хот тэгээ 21 аймагт ингээд тасралтгүй хийдэг. Жил болгон Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо санаачлагаар ингээд хүүхд залуучууд бид энэ эх орон чөлөөийг төлөвшүүлэхийн тулд дөл тэмцээнийг 21 аймагт зохион байгуулдаг. Цаашдаа энийг нэлээд өргөн хүрээнд зохион байгуулах хүүхд залуучуудын хүүхд наснаас авахгүй л энэ эх орноороо бахархах, хүүхд түүхээрээ бахархах Монгол хүн болж төлөвшөд одоо Монгол цэрэг Монголын батлан хамгаалалт салбараа оруулж байгаа хувь нэмэр гэж ойлгож байна. Батлан хамгаалах хууль тогтоомжийг сурталчлах бидний бахархал төслөөр дамжуулан хүүхэд залуучууд улс орны тусгаар тогтнолыг дээдлэх, эх орноо хайрлах, хүн болж төрснөөрөө бахархах, итгэл үнэмшлийг төрүүлэх, эрх чөлөөний үндсэн учир холбогдлыг ухааруулан таниулах, эх орноо хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулах үүргийг ухамсарлуулан ойлгуулж, эх оронч үзэл хүмүүжлийг олгох нь нэн чухал юм а. Бидний бахархал төслийг хэрэгжүүлэх ажлын хэсэг 3 бүлэгт хуваагдаж өртөөчлсөн хэлбэрээр арга хэмжээг зохион байгуулсан. Батлан хамгаалахын дэд сайд Баяр Магнаагаар ахлуулсан ажлын хэсэг Булган аймгийн Орхон, Хишигөндөр, Могод, Сайхан, Баян ах цумдуудад ажилласан бол Батлан хамгаалахын ерөнхий энэ шалгагч бригадын генерал Болдбаатараар ахлуулсан ажлын хэсэг Бүрэг хангаа, Дашинжилэн, Баян нуур, 3 булаг Аршаан цумдад ажилласан юм. Харин Батлан хамгаалах яамны төрийн захиргаа удирдлагын газрын дарга хурандаа анх болдоор ахлуулсан ажлын хэсэг Хутаг өндөр, Тишиг, Бугат, Сэлэнг, Хангал сумдын иргэдэд батлан хамгаалах хууль тогтоомж болон үйл ажиллагааны талаар танилцууллаа. Аймагуудад бол ийм үзүүлбэр сургалтууд болж байгааг би мэднэ. За яг сумдад бол ингэж ач холбогдол өгж бүх сумаар яваад хүүхэд залуучуудад хөдөө орон нутагт энэ ажлыг сурчлах ажил бол миний мэдэх одоо ер нь баг хийгдэж байгаагүй байх. Тэгээд энэ арга хэмжээг одоо суманд зохион байгуулж байгаа нь бол үнэхээр их талархалтай байна. Ерөөсөө бидний бахархал юу юм бэ гэдгийг л одоо бид үгээр одоо хэлүүлэхгүйгээр үйлдэлээр нь одоо ойлголоо. За миний хувьд бол одоо энэ сумын засаг дараагаар бол 2 удаагаа ажиллаж байна. Би өөрөө Батлан хамгаалах их сургуулийн одоо артиллери командын ангийг төгссөн ийм хүн байгаа. Тэгээ өдөө орон нутаг, сум орон нутагтаа ирж ингэж ажиллаж амьдарч байгаа. Тийм учраас бол цэргийн үеийн хувьд бол энэ ажиллагааг бол үнэхээр сайхан цаг үе олсон. Одоо яг одооны одоо хүүхэд залуучуудад хэрэгтэй ийм сайхан арга хэмжээ боллоо гэж ингэж дүгнэж байна.
Их оронч төлөвшлийг орон нутаг төдийг одоо Монгол улсын аюулгүй байдлын төлөө бол хүн бүр одоо чухалчлан оролцож авах хэрэгтэй. Хүүхдээ их оронч хүмүүжлэр одоо яаж те цэрэг их орондоо одоо тангараг өргөсөн цэргийн албанд нь одоо хамруулахын төлөө бас иргэд маань ингээ идэвхтэй оролцох хаа гэж найдаж байна. Төр засгийн зүгээс Монгол улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг, холбогдох хууль тогтоомж, Монгол улсын ерөнхийлөгчийн болон засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг баримт бичгүүдэд төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, сургалт сурталчилгаа зохион байгуулах зэргээр нэлээдгүй арга хэмжээг тусган хэрэгжүүлж байгаагийн нэгэн илрэл нь энэхүү үйл ажиллагаа юм. Булган аймагт Батлан хамгаалахын хууль тогтоомжийг сурталчлах, бидний бахархал төслийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд Батлан хамгаалах яамны харьяа байгууллагууд орон нутгийн иргэдэд чиглэсэн хүртээмжтэй үйлчилгээг үзүүлж байлаа. Тодорхойлбол Батлан хамгаалахын төв архивын лавлгаа, хууль эрх зүйн тусламж үйлчилгээ, үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн харьяа сургуулиудын эслэлтийн журам танилцуулга хийж, Монгол цэргийн музейн зэвсгийн үзэсгэлэн дэлгэцсэн нь аймаг сумдын иргэдийн талархлыг хүлээж байсан юм. Түүнчлэн ардын багш Хурандаа Мигмаржав, Монгол эр хүн сэдэвтлэгт Батлан хамгаалахын эрдэм шинжилгээний хүрээлэнгийн цэргийн төгс судлалын төвийн дарга Хошууч Сүхбаатар эх оронч үзэл үндэсний бахархал сэдвийн хүрээнд лекц сонирхуулж байлаа. Сүхбаатар доктор маш одоо чухал эх оронч байхын утга учир юу юм бэ гэдэг энэ сайхан лекцийг амьсгаа даран биднээс бас анхааралтай сонслоо. Манай цэргийн үе үеийн түүхийг харуулсан сайхан музейнүүд явж байна. Энд одоо архивын одоо юунууд явж байна. Ер нь айрам гэдэг маань бол их том юм аа, нэжгэр юм аа. Үнэхээр одоо ийм одоо улсуудаар мануулж, ийм улсууд сахин хамгаалж байгаа юм бид амгалан байхгүй яах юм бэ гэж жаахан омогшчил харж байлаа. Одооны боловсон залуучууд их оронч болсон юм шиг санагддаг. За тэрчлээ одоо сүүлийн үед явж байгаа залуучууд цэрэгдүүд их хөвж байна. За тэгээ одоо яг өнөөдрийн цэргийн сургуульд за үзүүлбэрүүд дээрээс нь хөгжим зэвсгийн хүүг залуучууд их сонирхож байна. Цэрэг дайчин хүмүүс маань бол Монгол улсынхаа тусгаар тогтнолын төлөө за тэгээд гадаад хэлийн чандад хийж байгаа үйл ажиллагаанууд оролцсноор бидний одоо инх тайван амар амгалан амьдарч чадхад одоо маш их нөлөө үзүүлдэг юм байна. Энэ бол маш зөв зүйл юм байна гэдгийг ойлгож авлаа. Мөн энэ үеэр алдар спорт хорооны багш дасгалжуулагч Сагсан бөмбөгийн эм гард багийн тамирчид аймаг сумдын өсвөрийн залуучуудад 3-ыг харьцан 3 Сагсан бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулан тэмцээний тэргүүн байранд шалгарсан сурагчдад үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн харьяа шонхор цулсан дамрах эрхийн бичгийг гардууллаа. Түүнчлэн 91 жилийн түүхийг дархалсан цэргийн дуужгийн эрдмийн чуулгын уран бүтээлчид цэрэг эх орны сэдэв шилдэг бүтээлүүдээс бүрдсэн хүндэтгэлийн тоглолтыг нутгийн иргэдэд өргөн барьсан юм. Тоглолтыг үзэл сонирхсан иргэд халуун алга ташилтын хур буулгаж бахархал дүүрэн байсны зэрэгцээ чуулгын уран бүтээлчдийн авьяас ур чадварыг сайшааж байлаа. Цэргийн дуужгийн чуулгын сайхан уран бүтээлчд манай хуучнаар одоо цэргийн ансамбл гэж ярьдаг байсан. Тэгээд цэргийн ансамблийнхаа уран бүтээлчдийн энэ сайхан уран бүтээлийг ард түмэн маань хөдөөгийн ард түмэнд маань маш сансан байна. Арай л бусад уран бүтээлчд бусад одоо урлагийн төрөл жанруудаас арай л нудрахтай, арай л өөр төвчний юм үзүүлдэг юм шүү гэж юм болоо гэж миний хувьд бодогддгийг. Монгол улсын иргэдэд цэрэг эх оронч үзэл үндэсний бахархлыг төлөвшүүлэх нь Монгол улсын язгуур эрх ашигыг бодлогын түвшинд энэ тэргуунд тавих, Монгол хүнийг хөгжүүлэх, эх оронч ухамсар хандлагыг бий болгох суур үндэс билээ. Эх оронч үзэл хүмүүжлэн Монгол улсын иргэний эх орноо хайрлах, соёл, иргэншил, түүхийн үнэт зүйлсээрээ бахархах үндсэн дээр төр улсынхаа тусгаар тогтнол, аюулгүй байдлыг хамгаалах үйлслийг ухамсарлах, оролцох, нийгмийн хөгжил дэвшлийн төлөө амь бие, авьяас биелийг эрдэм боловсрол, хүч чадлаа зориулах, чин хүсэл эрмэлзлэл, санаа зориг тэсвэр хатуужлын цогц гэлтэй. Сумдаар явж байхад манай сумын иргэд төлөөлөгчид ахмадууд маш сайхан халуун дотноор хүлээж авч байна. Монгол бахархал гэдэг ерөөсөө бид нар өөрсдөөсөө эхлэх юм байна гэдгийг одоо бас мэдэж авч байгаагаараа сайхан байна. Ер нь бид нар Монгол бахархал гэдгийг одоо эх орон, тусгаар тогтнол, соёл, үнэт зүйлээ одоо бас байдаг юм байна гэдгийг бол энэ төслийн хүрээнд бол одоо бас хэрэгжүүлж явлаа. Ийхүү Батлан хамгаалахын хууль тогтоомж сурталчлах бидний бахархал төсөл Булган аймагт төлөвлөгөөний хүрээнд хэрэгжлээ. Тус төслийн буухай үе шаттай орон нутагт зохион байгуулагдана. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамт байсан эрхэм үзэгч та бүгдтэй баярлалаа. Ирэх 7 хоногийн дугаараар эргэн уулзъя. Баяртай үзэгчтэй.